Сонгуулийн өмнөх одоо ийм хуралдаан та бүхэн бол сонгуулаа бодолтой өгөөрэй гэж та бүхнээс бас хүсэж байна. Чи ер нь энэ 4 жил яг юу хийсэн юм? Жаргалантын хөндийг алтны уурхай хүмүүс зарах гэсэн нь шүү энэ чи. Ямар нүрээрээ энд сууж байгаа юм? Ер нь бол чи нүглээ л намжилж байгаа үстэй. Хоёрын эхнэртэй хууль одоо хэзээ батлагдах гээд байна. Энийг сонгуультай холбож болно, холбохгүй ч байсан болно. Оюунлаг production DDH TV үзүүлж байна. Андаа нэг дөрвөн гулууц өчигд. Яач вэ? Яг тэ саяны нөгөө багийн хурал дээр хэлсэн эко ногоон тураах цаг авъя л та. Тийм 8 тошоо болохын тулд дөрвөн гулууц өч. Одоо энэ гадаах хэдэн малдар чи наад биеэр тоглоод дууслаа. А? Намар яасан? Хөмсөг шивүүлмээр байна гэх чи би үхэр хонигсон. Шивүүлсэн хөмсгөө арилгуулмаар байна гэх ахиад үхэр хонигсон. Одоо болно мэдэв. Нөгөө нэг 100 гулуу зав штэ. За хүнд өгж явуулсан гэдгээ ёстой хэлдэж хэлж болохгүй шүү мэдэв. Яг ч. За за. Мэргэжлийн бүлэглэл бүр мафийн ирээд цөлмөө явсан байна. Ямар азаар бид хоёр та гурвыг олж харва. Халзан овгоон дээжээ гэж хүн байна. Амиат нь аварлаа биш. Дүүжин daажин гэнэ. Энэ тань хоёр эл юм өвжтэй юм. Цаг хатуурхаас өмнө хэдэн мөнгө хогшоо хийсэн. Тэгээ хотоо очиж зарах гээд нэг 100 гулууцтай явчих. 100 гулууцаа. Найруулагч Отгонбаяр. Энэ Ястан Бата гэдэг. Тэгээд үндэстэн ястнуудын дүрд хувираад ингэж залилан хийдэг нөхөр байхгүй юу? Энэ нөхрийн онцлог. Одоо би яав? Мөнгө байхгүй. Гулууц байхгүй. Би яаж амьд явна гэж минь. Бүш. За бид. За тайван. Үхнэ. Бай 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 бай. Бай бай бай. За Чи юу яриад байгаа юм бэ? Танихгүй бол махуугаа явуулчих юм уу? Бүтч амь аварсан юм чамайг. Яа. Тэр 100 гулууц олж ирчээд хотоод руугаа хоол хийнэ гэж хэлээрэй. Архинаас гаргасан чон 3. 100 гулууз инээдмийн кино. DDH Innovation Look TV-гээр.